Хүүхдүүдээ өнөөдрийн цуглааныг эхлэн хамтдаа залбирцгаая. Бурхан Аваа, таньдаа баярлалаа. Та энэ өдрийн мэнд цуглааныг эхнээс нь дуустал өдөрдөж өгөөрэй. Есүсийн нэрээр ууж байна. Амен. Сайн байцгаана хүүхдүүдээ. Сайхан амарцгааж байна уу? Хамтдаа Эзэний үгээр суралцъя. Тэгээд хамтдаа Эзэний үгээр суралцахаас өмнө залбирая. Бурхан Аваа, танд маш их баярлалаа. Та биднийг өөрийн үгээрээ өдрөдөн жолоод болтугай. Та өөрийнхөө үгээрээ биднийг зүрх сэтгэл, оюун бодол, бие махбодыг минь бас өдрөдөөрэй. Есүсийн нэрээр гуйн даатган залбирлаа. Амен. Амен. Хамтдаа Матай номын 14-ийн 15-аас 21-р ишлэлийг уншицгаая. Есүс зилүүд газар ганцаараа явж байхад хурсан олон түүнийг харж түүнийг явнаар дахаад шийдэв. Иргэдээр Есүс өвө олон хүн байхыг харж түүнийг өрөвдөж өвчтэйг нь эдгэж байв. Орой болох шавнар нь түүн дээр ирж энэ газар зилүүд мөн цаг хэдийнэ оройтжээ. Хурсан олонныг тарааж явуулаач тэд тосгодод очиж өөрсдөө хоол хүнс худалдаж авахцгааг. Харин Есүс тэдэнд тэд явах хэрэггүй. Та нар тэдэнд идэх юм уу гэхэд шавнар нь бидэнд таван талх хоёрхан заснаас өөр юм алгаа. Нааш нь аваад ир гэж Есүс дуудахад. Хурсан олныг зүлгэн дээр суулгаад таван талх хоёр засыг тэнгэр өөд ширтээд нэрөөгөөд талхыг хувааж гурсан олон өхөд тэд бүгд идэж цацсан байлаа. Тэгээд тэд үлдсэн өвдөл цөвдлийн цуглуулаад 12 цагс дүүрэв. Эмэгтэйчүүд хүүхдүүдээс гадна 5,000 орчим ирсийг хаолсон. Хүүхдүүдээ бие түүгээс харахад Есүс 5 тал 2 цагсаар 5,000 орчим хүмүүсийг хаолсон бол бид нар байгаа зүйлдээ талархаж идэж ууж байгаа зүйлээ ерөн даатгаж бурханд талархал өргөөрэй. Тэгээ энэ хэцүү цаг үед бид нари хоолтой байгаад бид нар өмсөх зүүх хувцтай байгаад халуун талаан гэрхт амьдарч байгаадаа мөн бурханд талархаж
түүн гайхалтайгаар Бурхан минь баярлаа. Та биднийг хивээж өрөөдөгт баярлаа гэж таатах залбираа. Hey!